А чи хөгшөө нааштай. Хөгшөө нааштай. Тэр тэврийл та хөгшөө. Яа, тэври. Аа! Энэ тоглоомыг та нар ойлгохгүй ч гэж магадгүй тэгвэл зүгээр үүдцээ юу? Би ч гэсэн ойлгохгүй юм л да. Адилхан зовлон ихтэй байж чи битээ тэгээд нэг нэргүй зовлонгоо чигч байгаач. Энийг ингэж аа. За, хэлцэн үү? Оо! Оо! Ой чи, надраа та өөрийнхөө нотрыг надад харуулах. Хэрхэн тоолтгай надад харуулх юм бэ? Сайн байцгаана ах нараа. Сайн байцгаана уу? Оо, оо fuck you гаргаж чадд юм штт. Хэрхэн тоолтгай харуулх гэсэн үү? Маа мэдв. Маа. Хэрхэн тоолтгай чад харуул ёо. Та нар ч гэсэн маа шүү зөө. Яг хөө намайг ёо. Хибой, хич юу л шийтсэн байсан. За алан шүү мэ. Мэн, хий цагны чулуу шицүүн гараад иртээ. Чи юу? Чи юу? За за. Яаж тултах юм бэ тэгэд? А, нодрага. За ингэтцээ. А, за. За миний өрсөлдөг чинь дээ. Ба гараа өр. Маа. Аринки, аринка. А то явах тий. Ой. Ой. Я хашаа. Хашаа дөрөш. Я, ма, ма. О, би бэрчлээ шүү. Вэ, юу лээ? Ма, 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 ма. О, мөнх шидэт та мөн. Бэч, бэч. Бэч, жоо хашч, хашч, хашч. О. Ой, бүр янз юм шүү. За, тэгээ юу энэ трейдер? Мөнх зүг шидэхэн байна уу? Би энэ нэг хүлээлт болчихлоо. Яс залууса гайхаад байна уу? Жик мэшо, гайхаад байл жик мэшо. Бэж та. Амрын. Бэж та. Өвөн ямар гой тоглох юм бэ? Оо, бэж би бэрка андор утга. Бэж хөгшөө нааш та. Хөгшөө нааш та. Тэ тэрэл та хөгшөө. Я, тэври. Аа! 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 Босоо тэри. Оо. Дуусцсан уу? За дуусцсан байна. А интернет дараад ингээд нудрага шууд ингээд за за би ойлгочлоо. Аа за за ойлгомжтой. Ой юу гай? Юу лефтэр хот нөө? Би бэлэн бишгээд штэ энэ биш юм шүү. Йоо лефтэр явах нь ямар амир би жоохон өндрөөс айд. За за. А за за тийш аваа. За одоо жоохон оо найс зэвсэг гараад ирлээ. Миний зэвсэг ажиж байгаа. Оо! Утгатай байна надруу дайрч тэ би зэвсэг ажиж байгаа. Яа, цан гасын гүч юу? Тэ би явлаа энд нэг чулуу байна. Бэж бэж бэж. Ма! Би явла. Дахиад нэг тэн чулуу харагдчихэ. Яагаад амар хурдан явт юм бэ чи? Яа, би алагдчихлаа. Аа. Аа. Оо, за за. Билээ. Хөл мөлөө цөхөөд ээ. Гар мара. Би гараа цөхөжлөхгүй. За тэгээд надаа та нар мөнгө 50 нэстэй. Над дээр бооцоогоо 50 нэстэй. Билээ. Би тулаад билээ. Билэн нэстэй.
Ма! Горите! Значи! Едик яхо, ой! Йой! Едик яхо цялоса! Ялът, тиме! Йой, мини цивсик хартиш, унси! Ай, унси! Зай, че едим урчан тоглно! Ля-ля-ля-ля! Цезар! Ей, цирге хар! Цезар! Пти мэрэдэ Цезар наш арта! Би энэ чиний сайн өөд аймар юм хэлэх гэж байна. Чиний энэ аимшигтай тулаан чи чинь яаж ялсныг хардаа гэж хэлэх гэж байна. Кинон дээр гардаг шиг үг хэлэх гэж байна. За за. Хоёр хүн байна шүү. Оо би зэвсэг ачихгүй. Оо бид нар яллагдчихсан. За за. Энэ зэвсэг. Яа. Зэвсэг байх хэрэгтэй шүү. Оо, оо би чи надад байж яг та. Чи ингэ байж. Оо. Оо. Чи наашна байж. Байж ингэ. Оо чи яах? Чи томоо байж. За, Цезар харж. Би чиний хамгийн шилдэг тулаан чи ингэ дөрөгчлөө. Ингэ дөрөгчлөө. Оо хүм биш дээ. Хош, хош, хош. Би шинэ шилдэг 3 тулаан чи чинь ингээд байхгүй болгочлаа. Ой. Харж байна. Тэр ингээд чи наа шилдэ чи. Чи яг. За, чиний 2 тулаан чи би ингээд байхгүй болгочих хооронд нь бөмбөх тоглож шүү дээ. Ядрагт ялагчгүй тоодлаа. Манийх явуулчих тий. За за. Оо. Засаа хугас юм бол өндөө Ла-ла-ла-ла-ла Эдэ хатахгүй штэ Ла-ла-ла-ла Ла-ла Бачи Бачи энийг тавчаар Чи дайшна Бачи Чи бачи А, за Хоёроор яхуу Өрөлтөөс тоглоно. Одоо чамаар хавчна. Яс чи ороод ирээ. Энд энэ хоёр бамба ажилта. За яар бохо цараад ди. За одоо арч чи чарыг. За хүлээж хөт байгаа юм би. Айл үсэ. Үсэ дээр бохо цараад. Яах гэдэгаа бэ? Чи найшртаа. Тэлээч өгөх юм. Хэлэмэ надад өгдөө. Надад чам гүрнэ. Шил чамэр ингээд. Оо, яддаг мө хүүхдэ чи. Дөө. Яхад, яхад. Аа, шалтам. Аа, бандаа штэ. За шүтэн орхоо идсэн байсан байна да энэ стоп болтуар болтуар толгой минь за хайртш үнси хайртш үнси толгойн дастаа ай энийг ав чэсэр ма хэдшот ухрахгүй урагшаа явуул дэ Энэ сурт боочко болч чи энэ найзгаа. Гэхдээ ялагцсан та найз чи. Гэтэ яг найзгаа л та. Болч нь бас дайрж байна тий. Бас нэг айли юм бууж өгчгөө бас хичээгээл бас өөр хүн гарч ирж гэнэ. Бас болно шүү дээ. Оо хоол ишээт. За за. Өөр хүмүүстэй тооцоо бодохчлаа. Энэ бүр алтан гэж. Том өрөө тоглож байсан би ч чамтай байтал ингмээр юм чи. Та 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 та
Би ч гэсэн том өрөө тоож исэн бол тойлт адил энийг яг сэсрэмээр л тийм шүү дээ. Ингээ дээгүрээ. За залууш эдрийг орхич ий. Тэгээ та нартай ярих юм байна аа. Бүгдэндээ ч бас ярих юм байна шүү дээ. Босооч. Чи ингээ нэг их хүн байна. Бас нэг орон гэрээ явж чи бол мэш шүү дээ. Чи бол мэ. Их хүн байна. Бас нэг орон гэрээ авч өгч дээ, тийм. Гээл нэг улаан улаан гээл өөрийгөө шарахтуулаа. Тэгэл над ирүүгээ ээ чаас. Тэгээл нэг алийн болгон тулаан улаанаар мөнгө олно гэж байх тий. Бас чи нэг их хүн байна. Бас нэг ажил төрөл хийгээд тий. Бас ингээд байх ингээд биеийн хүчний ажил хийгээд ч гэж яг. Тэгээ над чиг үнтэй гай тараад таар чин тэгээ чирийг барахгүй. За за за. Би тэгээл гэр бүлийн ча цааш та яах мэдэхгүй тэгээд. Цэсрийн хогш үтэй ма. Гэвч тэгэл амьдрал хөлөө ингэ дүүч юм гэдэг хөлөндөө нэг юм зүүж байгаа хөлөө мэдээ. Миний яах чам бэ? Энэ ч нэг даша басуу тийш. Өө за за за. Яах гэдэг юм бэ? Өш би хаана явчих дөө? Оо энэ Ногоо юм аа нураага ичлээ үй. Эй энэ ч төвний садал гарчлаа үй. Ногоо юм аа нураага ичлээ үй. За за хэрвээ дараагийн дугаарыг хийхэр болвол тэгээд байдлаасаа олон тэгээд би энэ хүнд нь буцааж өгөхтэй болохоор хийхгүй ч гэж магадгүй. Ямар ч байсан цааш нь үсгийг өсөө лайка дараарай манай суугийг subscribe хийгээрэй. Би одоо энийг яанаа. За энэ бичлэгээ дуусгая дөө. Баяртай.